Миний үгэнд нэг их эмзэглэж комент хийх шаардлага байхгүй. Энэ сангийн хөрөнгөнүүд тэр бумаараа их найдаараа банкнд байршдаг, 10% хүүтэй байршдаг, мөнгөжиг цаг болсон. Энэ дээр юу болж байгааг ерөн шалгах цаг болсон гэж бодож байна. Нийгмийн халамжийн сангийн мөнгө ч ялгаагүй төсвийн мөнгө, бас л татвар төлөгчдийн мөнгөө. Банкудтай нийлж ер нь банкын нийгмийн энэ сангуудын хоорондын харьцаа ямар байгааг шалгах шаардлага өнөөдөр үүссэн гэж бодож байна. Банкуд одоо тэтгэвэр цалингийн зээлийн хүүг тогтоодог. Тэрэнд нь бид нар хяналт тавих эрхгүй гэдэг чинь бүр үндсээрээ буруу зарчим. Энэ төсвийн мөнгнөөс, сангийн мөнгнөөс банкуудыг тэтгдэг энэ системийг шалгалт оруулж халах ёстой. Энэ шалгалт оруулна. Эдийн засгийн байнгын орон дээр би бас асуудал тавина гэж бодож байна. Аль нь шалгаагүй төсвийн мөнгө. Нийгэм бодлогын байнгын орон дарга бас анхааралтай авсан байх гэж бодож байна. Би гишүүнийхээ хувьар шалгалт оруулах саналыг тавина.